Фукуок арал, Вьетнамд тавтай морил. Вьетнам улсын аялал жуулчлал нь газар нутаг, баялаг соёлтой байгалийн үзэсгэлэнт газар болохоо харуулж чадсан. Ялангуяа Фукуок арал нь аажмаар дэлхийн шинэ амралтын диваажин болж дотоодын болон олон улсын хөрөнгө оруулагчдыг татсаар байна. 2020 оны 1-р сард Вьетнам, Хятад, Таиланд, Камбож, Энэтхэгийг ард орхин Азийн өв соёл, хоолны соёлыг түгээх газар боллоо. 100 жилийн настай сувдан эрэг дээр байрлах далайн эргийн гайхамшигт цэнхэр өнгөт далайн боовдын бүсийг чимдэг Фукуок арал дээр жуулчид амьдралдаа нэг удаа хөл тавьж аялахыг хүсдэг. Сувдан арлын хойд хэсэгт орших Баятай дахь байгалийн үзэсгэлэнт газруудад шингэсэн Корона Resort Casino шинэ од шиг гялалзаж байна. Корона Казино нь Вьетнам улсын харьяалал хязгаарлалгүйгээр хуулиар хамгаалагдсан мэргэжлийн үйлчилгээ, орчин үеийн тоглоом, 100% импортын тавилгатай үйлчлүүлэгч бүрийн сэтгэл санааг анхаарч тоглох хамгийн тогтой тав тухтай орчинг бүрдүүлсэн анхны цорын ганц казино юм. Корона Казино нь Вьетнамын Фукуок хотод гадаад дотоодын зочдыг угтан авах зорилгоор төрөл бүрийн үзүр үйлчилгээг үзүүлдэг. Корона Казино нь Вьетнамд зугаа цэнгэлийн шинэ давлгааг бий болгоод зогсохгүй Вьетнамын гайхалтай байгалыг олон улсад сурталчилдаг. 18 мянга гаруй метр квадрат талбайтай 5000 зочин хүлээн авах хүчин чадалтай 100 гаруй тоглоомын ширээ, 1000 гаруй тоглоомын ширээ, Азийн хамгийн орчин үеийн LED дэлгэц бүхий Корона нь үйлчлүүлэгчдийн хэрэгцээ шаардлагад нийцүүлэн олон хэсэгт хуваагдан аюулгүй байдлын дагуу хамгаалалтай системтэй. Энгийн үйлчлүүлэгчээс гадна VIP үйлчлүүлэгчдэд зориулсан олон янзын үйлчилгээтэй байдаг бөгөөд бүх зугаа цэнгэлийн хэрэгцээг хууль ёсны дагуу хангаж үйлчлүүлэгч бүрийн азыг сорьсон туршлагыг баяжуулах гурван үндсэн чиглэлтэй. Ази дахь орчин үеийн LED дэлгэцтэй Корона казино нь олон төрлийн тоглоомын талбайтай бөгөөд олон төрлийн үйлчлүүлэгчдэд үйлчилдэг. Үндсэн гурван чиглэлтэй. Ерөнхий үйлчлүүлэгчдэд зориулсан талбай, VIP үйлчлүүлэгчдэд зориулсан талбай, ерөнхийлөгчийн дээд зэрэглэлийн Sky Area. Корона казино нь дараах төрлийн тоглоомуудыг танд санал болгож байна. Гурван карттай покер, рулет, слот, blackjack, Техас Hold'em покер, гурван карт покер, Оросын покер, бакара. Корона казиногийн бусад онцлох үйл явдлууд бол Корона амралтын газар, казинод стратегийн байрлалтай хулсан ойн зоогийн газар, Элис бар, улаан гэрэлт бар юм. Сингапур, Макао зэрэг улсаар аялахын оронд та Вьетнам зочлохдоо дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн жуулчид алдартай аялал жуулчлалын газруудаар зочлох, байгалийн үзэсгэлэнт газартай танилцах. Нутгийн соёл, хоолыг мэдрэхээс гадна Корона казинод 24 цагийн шөнийн амьдралыг үзэх боломжтой. Найз нөхөд, гэр бүл, хамаатан саднаараа баяр цэнгэлийг бодит утгаар нь мэдэрч, соёл, зугаа цэнгэлийн олон арга хэмжээ бий. Фукуок дахь аялал жуулчлалын тэргүүлэгч тогтолборын хувьд Корона Resort Casino нь жуулчдад өвөрмөц туршлага хуримтлуулж, Зүүн Өмнөд Азийн хамгийн тансаг амралтын газар зугаа цэнгэлийн зохицолборыг эзэмшиж байгаагаараа бид бахархдаг. Бүгдийг нэг дор туршлагыг санал болгох зорилготойгоор Корона нь дараах зүйлсээс бүрдсэн зохицолбор юм. 3-5 одтой зочид буудлын 3000 гаруй өрөө, үүнд Radisson Blu Resort Fukuok 5 одтой зочид буудлын 514 вилла өрөө. Wyndham Grand Fukuok 5 одтой зочид буудлын 1378 гаруй вилла өрөөнүүд. Wyndham Garden Grand World Fukuok Wynn Holidays Festa 1500 гаруй орчин үеийн өрөө, бараг 1700 метр усан бассейн, бүхэлдээ хэзээ ч унтдаггүй хотод байрладаг Grand World Fukuok. Худалдааны төв болон Корона хүнсний төвд хоолны хязгааргүй сонголттой. Өөр өөр орны 9 төрлийн хоолыг харуулсан 9 гаруй ресторантай олон улсын хоолны газар. 1250 м квадрат талбайтай 8 хурлын танхимтай 1000 хүртэлх зочин хүлээн авах хүчин чадалтай арга хэмжээ, хурал, хуримын ёслолыг мэргэжлийн өндөр түвшинд зохион байгуулдаг конвеншн төв. Үзүр үйлчилгээ, рашаан сувилал, спортын дасгал 18 цоногтой гольфийн талбай нь Фукуок дахь IMG Worldwide-аас мэргэжлийн гольфчдад зориулан бүтээсэн анхны 18 нүхтэй гольфийн талбай юм. Win Wonders соёлын амралтын хүрээлэн. Зүүн Өмнөд Азийн хамгийн том зугаа цэнгэлийн парк. Win Safari Вьетнам дахь хамгийн анхны бөгөөд хамгийн том хагас зэрлэг амьтдыг арчлах хамгаалах парк. Нэг алхам зорьсон газар бүрт хүрэх зорилготойгоор хойд арал, ялангуяа Corona Resort Casino зочлох боломж олдвол та Гранд ертөнцийн зогсолтгүй зугаа цэнгэлийн үйл ажиллагаанд жинхэнэ утгаар нь мэдэрч чадна. Хэзээ ч унтдаггүй хот гэгддэг энэ хот нь Вьетнамын түүхийг сэргээн харуулсан үзүүлбэр, түүний дотор заавал үзэх ёстой хоёр үзүүлбэрээр уламжлалт үнэт зүйлс, үндэсний соёлыг мэдрэх газар юм а. Түүнчлэн коронагийн санал болгож буй зугаа цэнгэлийн бусад арга хэмжээнүүд нь уушилуулагчдад аяллыг жинхэнэ утгаар нь мэдрүүлэх зорилготой. Корона казиногийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг манай www.casinocorona.vn вэб сайтаас авна уу. Вьетнамын Corona Resort Casino Пхукокт уулзцаая.